Үзэгчдийнээр мэндийг хүргэе. Үзэгч та бүхний шинэ 7 хоногийн эхний өдрийн ажил амжилт бүтээлээр дүүрэн байсан гэдэгт эргэлзэхгүй байна. Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Үзэгч та бүхэн анхаарлаа хандуулна. За өнөөдөр 11-р сарын 20 дэлхийн хүүхдийн өдөр. За нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас дэлхийн хүүхдийн өдрийг дэлхийн даяар өнөөдөр анх удаа тэмдэглэж байна. За энэ өдөр хүүхдийн дуу хоолойг сонсч хүүхдийн төлөө заа гэж хэлхийг уриалж байгаа юм. За бид хүүхэд багчууд маань юу хүсч мөрөөддөг? За томчууд биднийг өөрсдийнхөө төлөө юу хийхийг хүсэж байгаа талаар тодрууллаа. Одоогоос 23 жилийн өмнөх энэ өдөр буюу 11-р сарын 20-нд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд хүүхдийн эрхийн тухай конвенцийг баталжээ. Энэ өдрийг ерөнхий ассамблеагаас Даян дэлхийн хүүхдийн өдөр хэмээн тунхаглан тэмдэглэж иржээ. Энэ конвенц нь дэлхийн 18 нас хүрээгүй хүүхэд багчууд тэдний гэр бүлийн сайн сайхан амьдралыг баталгаажуулсан эрхийг нь хамгаалах хууль эрх зүйн олон улсын хүний эрхийн баримт бичгийн хэмээн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн суурин төлөөлөгч болоод хүүхдийн төлөө газрын төлөөллөлд онцолжээ. За өөрөөр хэлбэл хүүхэд бүр суур эрхээ эдэлж шаардлагатай нөхцөлд хамгаалагдах бүрэн эрхтэй юм. Дэлхийн хүүхдийн өдрөөр хүүхдүүд өөрсдөд нь тулгамдж байгаа асуудлаар томчуудад дуу хоолойгоо өргөж, томчууд хүүхдүүдээ сонсож үр дүнтэй арга хэмжээ авах өдөр болохоор зорж байгаа юм. За бид хүүхдийн хүчирхийлэл хамгаалал гэж байнга ярьдагч хүүхдүүдээ тэр бүр сонсдоггүй. За тэгвэл бид энэ өдөр хүүхдүүд минь юу хүсч мөрөөддөг? Тэд томчууд биднийг тэдний төлөө юу хийгээсэ гэж хүсдэг талаар тодруулсан юм. Одоо бид нар чинь нөгөө нэг соёл эсвэл хүмүүжил төлөвшил дээр л байдаг шүү дээ. Тэр хүмүүжил төлөвшил харьцаа соёлын дээр л сургалт юм уу эсвэл анхаарлаа эсвэл ямар нэгэн гемт хэрэгээс урьдчилан сэргээлэх арга замууд ил. За сайн уу. Сургах. Та нарын хувьд одоо танаа сургалтын хувь чиний хувьд яг юу хүсэж мөрөөдөж байна? Соёлтой. Соёлтой. Би биенээ хөндөлдөг. Тэвлэгц гэж. Тогоо хогийн санд хийгээд хөвшид сураад за тэгээд эрүүл хавгаа хөгжүүлээд за ээж аав ээжүүд биднэрт ингээд анхаарал халамж тавиад тэгж яхаг л би хүсдэг. Ягаад гэвэл ингээд хүүхдүүд чинь хамаа замбрааг ингээд эн тэндгөө хогоо шичдэг. Хогоо хогийн сандаа хийж хөвшид сурах гэж би хувьдаа боддог. За тэгээ эцэг эхчүүд хаа өгөн дараад бидний төлөө одоо ингээд эцэгхийн хуралдан суул суугаад за тэгээд ерөөсөө юм юм хийгээрээ ээжээ та надад туслаарай гэд хүүхдүүд нь гуйл эцэг эхчүүд нь биелүүлдэг болоосаа тий биелүүлдэг байгаас л гэж хүсэж байна. Чиний хувьд бас өөр юу мөрөөдөж байна? Би юу адаач адаагаар би бол хөөхөн хоёр хэр дүүтэй олё гэж мөрөөддөг. Адаа би атагаар би нэг жаахан дүүтэй л дээ. Өнөөдөр бид юу хүсч мөрөөдж гинэ гэхээр томчууд бидний хүн гэдэг утгаас нь харьцаад үзээсээ ямарваа нэгэн тохиол имлэг, дэлгүүр, ямар нэгэн үйлсгэний байгууллагад биднэрт ямарч дараал байдаггүй. Бид нар юм авахга зогсох бидний урдаар дайрдаг ч юм уу энэ хүмүүс томчууд бидрийг ингээд ямар нэгэн байдлаар үл ойшоодаг энэ байдлыг би өнөөдөр халахыг хүсэж байна. Бид нар адилхан нийгмийн бүрдүүлж байгаа нэг эдис учраас бид нар хамтдаа нийгмийн бүрдүүлэх ёстой гэж хүсэж байна. Өнөөдрийн нийгэм 76500 хүүхэд сургуулиас хоцрогдсон гэсэн ийм мэдээ би сонсоод үнэхээр хэмтгэлсэн. Ягаад гэвэл өнөөдөр бас миний нэгийнхэн том хүсэл бол би найзуудтайгаа хамт сурахыг хүсэж байна. Монголын хүүхдүүд бүгдээрээ бид сураад бүгдээрээ аж агаалтай амьдрахыг, аж агаалтай гэр бүлийг харахыг өнөөдөр би хүсэж байна. Өнөөдөр бидний хүндлээд эцэг их багш нарын зүгээс бас хүүхдүүдэд дэмжиж, хичнээн 7 цагийн хичээл заагаад гараад гарах биш. Тэр хүүхдийн ирээдүй мэдлэг энэ хичээл ямар чухал вэ гэсэн тэр үзэл хандлагаас нь хандаасаа гэж би өнөөдөр хүсэж байна. Хүүхэд болгон те сурч мэдх эрхээ бүрэн хангуулаасаа бүгдээрээ эсэм мэндэ амьдрах эрхээ бүрэн хангуулаасаа бүгдээрээ ямарваа нэгэн зүйлд оролцох тий эрхээ бас дөрөв эрхээ ер нь бол эрхээ бүгдээрээ хангуулж байгаасаа хүчрхийл гэдэг зүйлд хүүхдүүд баг өртөөсөө Монголын ирээдүй болсон хүүхдүүд маань бүх талаа эрхээ хангуулад үүргээ биелүүлдэг байгаасаа л гэж өрн бол хүсдэг. Тэгээд хүүхдүүд бидний зүгээс гэх юм бол маш их зүйлийг сурыг тий их орныхоо төлөө илүү их зүйлийг хий гэж бас маш их зүйлийг хүсч мөрөөддөг байгаа. Томчуулын зүгээс гэх юм бол одоо нэг хүүхдэд үзүүлдэг сөрөг үр дагавар бүхий үйллүүдээ багсгаасаа тий ямарваа нэгэн зүйл энэ бидний ирээдүй хайч уучраас бид нар энэ хүнд зөв үлгэр дуурайл байх ёстой гэдэг талаас бүх зүйлээр хандж байгаасаа гэж хүсдэг. Лэг дэлгүүр ямар нэгэн үйлсгэний байгууллагад биднэрт ямарч дараал байдаггүй бид нар юм авахга зогсох бидний урдаар дайрдаг ч юм уу энэ хүмүүс
томчууд бидрийг ингээд ямар нэгэн байдлаар үл ойшоордаг энэ байдлыг би өнөөдөр халахыг хүсэж байна. Бид нар адилхан нийгмийн бүрдүүлж байгаа нэг эдис учраас бид нар хамтдаа нийгмийн бүрдүүлэх ёстой гэж хүсэж байна. Өнөөдрийн нийгэм 76500 хүүхэд сургуулиас хоцрогдсон гэсэн ийм мэдээ би сонсоод үнэхээр хэмцгэлсэн. Яагаад гэвэл өнөөдөр бас миний нэгийнхэн том хүсэл бол би найзуудтайгаа хамт сурахыг хүсэж байна. Монголын хүүхдүүд бүгдээрээ бид сураад бүгдээрээ аж агаалтай амьдрахыг, аж агаалтай гэр бүлийг харахыг өнөөдөр би хүсэж байна. Өнөөдөр бидний хүндлээд эцэг их багш нарын зүгээс бас хүүхдүүдэд дэмжиэд нийт 7 цагийн хичээл заагаад гараад гарах биш. Тэр хүүхдийн ирээдүй мэдлэг энэ хичээл ямар чухал вэ гэсэн тэр үзэл хандлагаас нь хандаасаа гэж би өнөөдөр хүсэж байна. Хүүхэд болгон те сурч мэдх эрхээ бүрэн хангуулаасаа, бүгдээрээ эсэн мэндэ амьдрах эрхээ бүрэн хангуулаасаа, бүгдээрээ ямарваа нэгэн зүйлд оролцох те эрхээ бас дөрөв эрхээ ер нь бол эрхээ бүгдээрээ хангуулж байгаасаа хүчрхийл гэдэг зүйлд хүүхдүүд баг өртөөсөө Монголын ирээдүй болсон хүүхдүүд маань бүх талаа эрхээ хангуулад үүргээ биелүүлдэг байгаасай л гэж өрнө ол хүсдэг. Тэгээд хүүхдүүд бидний зүгээс гэх юм бол маш их зүйлийг сурыг, тэгээ их орныхоо төлөө илүү их зүйлийг хийе гэж бас маш их зүйлийг хүсч мөрөөддөг байгаа. Томчуулын зүгээс гэх юм бол одоо нэг хүүхдэд үзүүлдэг сөрөг үр дагавар бүхий үйллүүдээ багсгаасай те ямарваа нэгэн зүйл энэ бидний ирээдүй хойч уучраас бид нар энэ хүнд зөв үлгэр дуурайл байх ёстой гэдэг талаас бүх зүйлээр хандж байгаасай гэж хүсдэг. Миний бодлоор зүгээр сургуулийн үрдээ эко орчинтой хог хаягдлгүй цэвэрхэн л зөв хүмүүжлтэй тийм л бас шүү. Тэр нэг ерөн сурч хүмүүжлэхэд энэ талаас нь дэмжиэд цааш нь явуулах ивент хийсэл гэж байна. Зарим эцэг эхчүүд хүүхэд болон гэр бүлтэй их хүчлэн яаж анхаарлаа хандуулах талаар тэгээд хүүхэд чинь юу хүсэж мөрөддөд талаар тулч ажиллах хэвээр. Тэгээд миний хүсэл гэвэл эмч болох, тэгээд зөвхөн яг хүслээрээ биш мөрөдлөөрөө яг эмч болох зорилголоогоо тэмүүлж явж байгаа. Тэгээд яг ээж хаа хүсэлтээр биш, би яг өөрийнхөө хүсэлтээр энэ хийж байна. Одоо хүүхдтэйгээ бас тулж ажиллах, тэгээ яг юу хүсэж мөрөдж явж байгааг нь асууж, тэгээ яг хүүхд чинь гадуур дотор юу хийж явж байгаа талаар яг тэрийгэ мэдээд яг тулж ажиллахаасаа л гэж бодчихно. Манай сургуульд л ингээд номын сан цуугаад хичээл хийх юм уу нэг тийм хүндрэлтэй анги тавхин хүрэлцэхгүй байдаг талтай. Тэгээ тэн дээр ингээд ирээдүйд тэр анги тахмаа чөлөөлөгч майлсаа шинэ анги тахын нэгэд номын шинэ хичээл хийдэг өрөө нэмэх юм бол биднэрт илүү сурах хүсэл илүү болох ло гэж бодож байна. За эцэгчүүд маань бидрийн төлөө хүүхдийнхээ одоо суралцах хүсэл ер нь өөрөө бие дааж хөгжих төв бүх зүйлийг бэлдэж өөрсдөө хөгжүүлэхэд туслах сэтгэл санаагаар дэмжиж өгөөсэй гэж хүсэж байна. Ээж авда тусдаг хүн болохыг хүсдэг. Тэгвэл томчууд одоо ээж аав нь багш нь тийм ээ. Том ах эгч нар нь ер нь чиний төлөө юу хийгээсэ гэж бодож байна. Гой зүйл. Манай ангийн хувьд хүүхдүүд чөлөөт цагаа зүв боловсон өнгөрөх таатай орчин хомс байдгийг хүүхдүүд хэлж байсан. Тэд хамгийн гол нь томчууд тэднийг сонсч харцаасаа гэдгийг чухалчилсан юм. Эцэг эхчүүд та бүхэн минь, томчууд минь, багш нар та бүхэн хүүхдүүдээ нэг сонсоод үзээрэй. Магадгүй таны төсөөлөж өгөө тэр зүйлийг хүүхдүүд минь бяцхан цээжиндээ багтааж ядан яваа. Гэр бүл салалт, архитлт, ажилгүйдэл энэ бүхний цаана өнөөл хүүхдүүд минь хохирогч болдог. Тэд томчууд биднийг ирээдүй болсон хүүхэд багчуудтаа зөв үлгэр дуурайлал үзүүлж байгаасаа гэдгийг мөн онцлсан юм а. Тэд томчууд биднийг ирээдүй болсон хүүхэд багчуудтай зөв үлгэр дуурайлал үзүүлж байгаасаа гэдгийг хүсдэг гэдгийг хэлж байлаа. Хамтаага үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын гимт хэрэгс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн дэргэд за авилгаас урдчлан сэргийлэх дид зөвлөл ажиллахаар боллоо. За энэ дид зөвлөл 3 хүний бүрэлдэхүүнтэй ажиллах бөгөөд за гурвалсан гэрээг байгууллаа. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр 2016 онд улсын хурлаар батлагдаж гарсан. За энэ хөтөлбөрт аймагуудын гэмт хэрэгс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэргэд олон нийтийн дид зөвлөлийг ажилуулахар болжээ. За манай аймгийн гэмт хэрэгс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэргэд олон нийтийн дид зөвлөл байгуулагдаж ажиллаа эхлэхээр гэрээ байгууллаа. Энэ олон нийтийн дид зөвлөлийнх нь үйл ажиллагаа нь болохоор авилгалын эсрэг авилгалаас одоо урьдчилан сэргийлэх, олон нийтийг соён гэгэрүүлэх энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулах юм дид зөвлөл бас сая байгуулагдчих үйл ажиллагаагаа эхэллээ. За энэ зөвлөлийн гишүүнээр
Хөсгөл аймгийн цагдаагийн газар бас олон жил ажиллаж байсан Эрдэнэ бүрэв. Мөн Хөсгөл аймгийн хуульчдын холбооны гишүүн, өмгөөлөгчдийн холбооны гишүүн, өмгөөлөгч Эрдэнэ Дуяа нарын бүрэлдэхүүнтэй ингэж байгуулагдаад авилгалтад тэмцэх газар, за аймгийн гемтэргийн зурцын сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, мөн энэ дэд зөвлөлийн юм гурвалсан гэрээг байгуулад ажилдаа орж байна. Дэд зөвлөлд ажиллах ажилтнууд хөтөлбөрт заагдсан үйл ажиллагааг хэрэгжүүлж ажиллах юм байна. За тодорхойлбол нийтийн албанд ажиллаж байгаа албан тушаалтнуудын хөрөнгө орлогын мэдүүлэг, за шилэн дансны хуулийн хэрэгжилт, за авилгаас урьдчилан сэргийлэх, соён гэгэрүүлэх ажлыг хийж гүйцэтгэх үндсэн чиг үүрэгтэйгээр ажиллах юм а. Зөвлөл нь дүрм журмаар одоо бас үйл ажиллагаа журамлаж хэрэгжүүлнэ. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх аймгийн салбар зөвлөлийн дэргэд байгуулагдчих ажиллаж байна. Иргэдэд одоо энэ авилгалын одоо хууль түүний одоо түүнтэй холбоотой хууль тогтоомжуудыг орон нутагт сутарчлах, мөн одоо иргэдээс энэ нийтийн албанд ажиллах хэсгийн талаар болон одоо авилгалын гэмт холбоотой гэмт хэргийн талаар мэдээ мэдээллийг одоо авч дамжуулж ажиллах ийм чиг үүргээр холбогдож ажиллана. За манай аймагт авилгалтаа тэмцэх газрын аюулгүй байдал хяналт шалгалт, нууцын албаны дарга ахлах комиссар төгөлдрөөр ахлуулсан 10 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг ажиллаж байна. За ажлын хэсэг аймгийн төрийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж зөвлөн тусалж ажиллах юм аа. Санхүү эдийн засгийн ажилтны өдрийг манай аймагт өргөн тэмдэглэж өнгөрүүллээ. За энэ өдрийг өгтөж олон ажил төлөвлөн хэрэгжүүлсэн байна. За уламжлал болгон зохион байгуулдаг спортын тэмцээн дөрвөн төрөлд зохион байгуулагдлаа. Монгол Улсын Засгийн газрын тогтоолоор 2004 онд жил бүрийн 12 дугаар сарын эхний 7 хоногийн бямб гарагийг санхүү эдийн засгийн ажилтны өдөр болгон тэмдэглэж байх шийдвэр гарчээ. За үүний дагуу манай аймаг 13 дахь жилдээ энэ үйл ажиллагааг зохион байгуулж байна. За ингэхдээ аймгийн санхүү төрийн сангийн элчтэй хамтран санхүүгийн салбарын байгууллага бүр жил бүр гардан зохион байгуулж тэмдэглэв. За энэ жил хууль хяналт зэрэгцэн байгууллагын санхүүгийн ажилтнууд санхүү эдийн засгийн ажилтны өдрийг зохион байгууллаа. Энэ үйл ажиллагаанд аймгийн санхүүгийн байгууллагад ажиллаж байгаа нийт санхүү бүртгэлийн ажилтнууд бүрэн хамрагддаг. За мөн санхүүгийн салбарт ажиллаж байсан үе үеийн ахмадууд байнга ирж оролцдог гэд өөрөөр хэлбэл санхүүчдийн хүсэн хүлээдэг үйл ажиллагаа юм а. За энэ жилийн одоо хууль хяналт хүчний байгууллагууд маань зэрэгжүүлсэн байгууллагууд маань зохион байгуулж байгаагийнхаа хувьд бас өөрсдийнхөө салбарын үйл ажиллагааны онцлогийг харуулсан спортын төрлийг бол оруулсан байгаа. Энэ дээр нь бол бүхэ тэмцээн гэж зохион байгуулсан. Энэ бүхэ тэмцээн дээр бол буудлагын спорт мөн одоо зэрэгжүүлсэн байгууллагын спортын төрлүүд болоод энд орж ирж байгаа бол бас их онцлогтой байна. За бид энэ 2017 оныг бол оновчтой бодлого хариуцлагатай төсөв гэсэн одоо хөтөлбөр дэвшүүлсэн одоо хэрэгжүүлэх одоо анхны жил маань бол болж байгаа. За энэ жил дээр бол бид нар олон нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр бол зорилт тавьсан. Энэ үйл ажиллагаа маань бас үрдүнтэй бол хэрэгжиж явж байна. За энэ жилийн санхүү эдийн засгийн ажилтны өдрийг тохиолдуулан олон ажил зохион байгуулсан. За спортын тэмцээнийг гар бөмбөг, шатар, ширээний теннис зэрэг дөрвөн төрлөөр зохион байгууллаа. За тэмцээнд 12 багийн 120 гаруй тамирчид оролцсон юм а. Авилгын дуртай аж ахуй нэгж байгууллагуудыг шалгах тухай эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын тушаал гарчээ. За манай аймагт нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө 10 гаруй аж ахуй нэгж байгууллага байгаа юм байна. За эдгээр байгууллагуудыг 12 дугаар сарын 10-ны дотор шалгаж дүнг за эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газарт хөргүүлэх юм байна. Үүний дагуу аймгийн эрүүл мэндийн нийгмийн даатгалын газар аж ахуй нэгж байгууллагуудаасаа авлага өндөртэй аж ахуй нэгжүүдийг жагсаагаад 10 аж ахуй нэгжэд өнөөдрөөс эхлэн хяналт хийхээр болсон байна. Энэ арга хэмжээг одоо амжилттай үр дүнтэй зохион байгуулсны үр дүнд манай иргэд даатгуулагчдын хувьд одоо ашиг шимэнд хүртэх ёстой болж байна. Тухайлбал одоо 15, 16, 17 оны хагасчлаг шалга гэж байгаа. Тэгэхээр 15 онд одоо нийгмийн даатгалын шимтгэлийн авлагатай ус сувг гэд компаниг бас бид нар өмнө аймгийн засаг дарганы зөвлөлийн хурлаар оруулж исэн 135 сая төгрөгийн авлагатайгаар одоо энд маш олон хүмүүс 40 гаруй хүмүүс одоо эрхчлээс тэтгэвртэй гарах хэмжээний насанд хүрсэн байгаа гэдэг. Энд ажиллаж байгаа хүмүүс нөгөө талдаа бас өртөө болоод одоо тэтгэмжүүдээ ингээд авах боломж нь одоо үүсэхгүй болчихж байгаа хуулиараа. Тэгэхээр энэ авлага ихтэй аж ахуй нэгжүүдийн авлагыг барагдуулах энэ хяналтыг хийснээр авлага барагдаж ирснээр нөгөө талдаа тэнд ажиллаж исэн одоо ажилтан даатгуулагч нарын одоо даатгал
ажлаас хүртэх үр шим нь одоо нээлттэй болж ирж байгаа маа. Наа зах нь одоо энд ажиллаж байгаад одоо цалиулсан авч исэн хүн Солонгос гараад бас нэг тодорхой хэмжээнд орлого бүрдүүлээ гэд хэсэг хугацаагаар Солонгос гараад ирэх гэхээр өртөө байна гэдэг байдлаар энэ хүмүүсийн Солонгос гарах виз нь байхгүй болчихдог. Тэгэхээр одоо зөвхөн ус өгдөр жишээ аваад үзэхэд ус өг, уснаг одоо тулаан гэсэн гурван компани нийлсэн. А одоо ус чандман өртөө байсан ус өг дулаан хоёрын одоо нийлсэн ажлагсад энд өргөө орж ирсэн хэдийч ус өг компани өөрөө өртөө учраас энд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн даатгалын тэмдгэрийг хүртэл баталгаажуулахад хүндрэл үүсчихэж байгаа. Нөгөө талаар нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө байгууллагуудад ажиллаж байгаа иргэд банкнаас тодорхой хугацаанд зээл авах боломж хүртэл бүрдэхгүй болох юм байна. Мөн тэтгэмж авах асуудал үүсэхэд за өртөө гэдэг үтнээс хуулийн дагуу эрхэн хасагдана гэдгийг хэлж байна. Энэ арга хэмжээг одоо амжилттай үр дүндээ зохион байгуулсны үр дүнд манай иргэд даатгуулагчдын хувьд одоо ашиг шимэнд хүртэх хэрэгтэй болж байна. Тухайлбал одоо 15, 16, 17 оны хагасчлаг шалга гэж байгаа. Тэгэхээр 15 онд одоо нийгмийн даатгалын шимтгэлийн авлагатай ус сувг гэд компаниг бас бид нар өмнө амгийн засаг дарганы зөвлөлийн хурлаар оруулж ирсэн 135 сая төгрөгийн авлагатайгаар одоо энд маш олон хүмүүс 40 гаруй хүмүүс одоо эрхчлээс тэтгэвртэй гарах хэмжээний насанд хүрсэн байгаа гэдэг. Энд ажиллаж байгаа хүмүүс нөгөө талдаа бас өртөө болоод одоо тэтгэмжүүдээ ингээд авах боломж нь одоо үүсэхгүй болчихж байгаа хуулиараа. Тэгэхээр энэ авлага ихтэй аж ахуй нэгжүүдийн авлагыг барагдуулах энэ хяналтыг хийснээр авлага барагдаж ирснээр нөгөө талдаа тэнд ажиллаж исэн одоо ажилтан даатгуулагч нарын одоо даатглаас хүртэх үр шим нь одоо нийлцтэй болж ирж байгаа маа. Наа зах нь одоо энд ажиллаж байгаад одоо цалиулсан авч исэн хүн Солонгос гараад бас нэг тодорхой хэмжээнд орлого бүрдүүлээ гэд хэсэг хугацаагаар Солонгос гараад ирэх гэхээр өртөө байна гэдэг байдлаар энэ хүмүүсийн Солонгос гарах виз нь байхгүй болчихдог. Тэгэхээр одоо зөвхөн ус өгдөр жишээ аваад үзэхэд ус өг, уснаг одоо тулаан гэсэн гурван компани нийлсэн. Одоо ус чандман өртөө байсан ус өг дулаан хоёрын одоо нийлсэн ажлагсад энд өргөө орж ирсэн хэдийч ус сувг компани өөрөө өртөө учраас энд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн даатгалын тэмдгэрийг хүртэл баталгаажуулахад хүндрэл үүсчихэж байгаа. Мөн үүнтэй холбоотойгоор хилцээний дарганы шийдвэр гараад авлага өндөртэй аж ахуй нэгжүүд хяналтаар орж байна гээ. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Мөрөн сумд үйл ажиллагаа явуулж байгаа хүүхэд тарах нэгжүүдийн эцэг эхчүүдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг өнгөрсөн амралтын өдөр зохион байгууллаа. За энэ удаагийн тэмцээнийг танхилхан Ван Симбруу хүүхэд тарах үйлчилгээний нэгжүүд санаачлан зохион байгуулсан байна. За тэмцээнд 11 багийн 80 гаруй тамирчи оролцож хурд хүч авахалцсан байгаа сорьсон байна. Энэ тэмцээний 3 дахь удаагаар зохион байгуулагдаж байгаа юм байна. Мөрөн сумд үйл ажиллагаа явуулдаг 11 хүүхэд гарах үйлчлэгээний нэгж байдаг. Энэ тэмцээнд 9 хүүхэд гарах үйлчлэгээний нэгж болон гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дэргэдэх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхийн холбоо, мөн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын баг тамирчид оролцсон байна. Тэмцээнд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын баг тамирчид тэргуулсан байна. Хүүхэд гарах үйлчлэгээний тухай хууль хэрэгжээд 1 жил өнгөрсөн байна. Манай аймгийн хувьд 28 хүүхэд гарах нэгжэд 400 гаруй хүүхэд хамрагд бол Мөрөн суманд үйл ажиллагаа явуулдаг 12 хүүхэд харах нэгжид 200-аад хүүхэд хамрагдаж байгаа юм байна. За энэхүү тэмцээнийг бид 3 дахь жилдээ уламжлал болгон зохион байгуулж байна. За энэхүү тэмцээний гол зорилго нь бол хүүхэд харах үйлчлэгээ эрхэлж байгаа иргэдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, за эрүүл мэндийг дэмжих, за эцэг эх хүүхэд харагч нарын хамтын оролцоог хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилготой зохион байгуулагч байгаагаар энэ жилийн тэмцээн бол онцлогоо. За энэхүү тэмцээнийг бас аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн хамт олон дэмжиж оролцсон байгаа. Тэгээд хамт мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн хамт олондоо бас баярлан талархсанаа илэрхийлье. Гар бөмбөгийн тэмцээнд оролцсон баг тамирчид за энэ тэмцээний гүргэн дэлгэр болохоос гадна баг тамирчдын идэвх оролцоо нэмэгдсэн байна гэдгийг онцлон хэлж байна. Юу манай хүүхд харах үйлчлэгээнийхэн жил болгон уламжлал болгон хөдөлгөөн эрүүл мэнд сэдвтэ им гар бөмбөгийн тэмцээн жил болгон явуулж уламжлал болсон байгаа. Тэгээд энэ удаагийн тэмцээнд манайх багаараа оролцож хүрэл медаль авсан юу амжилттай оролцож авсандаа маш их баяртай байгаа. Тэгээд бусдаа багийнхаа хүмүүст амжилт хүсье. Хүүхэд харах үйлчлэгээний зорилго бол хүүхдийн аюулгүй байдлыг хангах гэлээ. Тиймээс манай аймагт үйл ажиллагаа явуулдаг хүүхэд харах нэгжүүдийн хоорондын хамтын ажиллагааг цаашид бэхжүүлэх тал дээр улам анхаарч ажиллана гэдгийг холбогдох байгууллагаас хэлж байна. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхнийхээ ирж байгаа шинэ 7 хоногийн ажилд амжилт хүсье. Баярлалаа.